миний одоо хувийн MVP-ийн achievement-уудыг ярьж ахш байна. Аа тэгээд MVP-ийн одоо тэр амжилтуудаас илүү ерөнхийдөө одоо гадагшаа татгшаа гаро орнолоо ерөнхийдөө маш их тэмцээнд явж үзлээ. Аа тэгээд одоо ингээд амьдралын одоо хэрээр тэгээд том болж байна. Аа тэгээд юм сурж байна, юм үзэж байна. Тэгээд тэрнээсээ л ингээд айгүй их гоё ташаал авч одоо явж амьдэрч байна даа. Одоо үлгэр дөрөөл авдаг хүн гэвэл мэдээж би жаргалхайгаа хэлнэ. Аа тэгээд 4-5 жил одоо ингээд хамт амьдраад одоо ингээд цуг амьдраад тэгээд одоо ингээд алдаа дутагдал ингээд бүх юм дээр ингээд туслаад дэмжиж одоо төрсэн ах шиг байгаад тий ингээд одоо юм болгоны ингээд дандаа ингээд хоёр талаас нь ингэж бодож ийм байдэн шүү тийм байдэн шүү гэж ингээд бүх юм бүх зүйл дээр юм маш сайн ингээд зөвлөгөө өгдөг. Тэгээд миний ах шиг мундаг хүн байхгүй шүү л гэж хэлээд байд. Баярлж явдээ шүү хагаатай. За би бол ерөнхийдөө жоохон гэр амтай. Тэгээд одоо ингээд ер нь альт болох одоо ингээд гэрийнхэнтэй гэж юм уу хамаатнуудтайгаа ерөнхийдөө ингээд цуг өссөн одоо үйл мүйлүүд тэгэл ингээд ер нь ойрхон байхад ингээд цуг байхад одоо ингээд цуг цагийг өнгөрүүлэхэд ерөнхийдөө нэг амар гоё тийм мэдрэмж авдаг гэх юм уу. Аа тэгээд яг хөө тэр хүмүүс одоо миний энэ байгаа амжилтанд хүрэхэд ингээд дэмжиж байж байгаа учраас тэгээд надад айгүй гоё байдгаа гэрийнхэнтэйгээ хамаатнуудтайгаа байна. За багийнхантай хандаж хэлэхэд ерөнхийдөө ингээд Монгол би бол боддог яг Монголд байгаа одоо ингээд дээгүүр ингээд толгой зөгтөх тамирчид байгаа. А тэгээд ингээд багийнхаа тоглогчдоор ерөнхийдөө ингээд маш их бахархаж явдсан шүү тий. Ингээд яг ингээд атгсан гар шиг ингээд байгаад одоо бид нэр угаасаа өөр өөр орчин төсөө өөр өөр хүмүүс. А гэхдээ тэгэл яг бүх юм зүйл дээр ингээд зохицол ярилцаал ингээд өдий хүртэл ингээд явжгаад маш их баярлж явдсан шүү. Тэгээд одоо бид нарыг ингээд ахлаад явжгаа жаргалах маань мундаг болохоор тэгээд ерөнхийдөө бид нар ч гэсэн дагаад явж байгаа гэж боддог. А тэгээд багийнхантаа болон жаргалахтаа маш их хайртай шүү л гэж аврага автлаа хамтдаа шөөлөгч. Thank you so much all our fans. I love you all. Bye bye.